Хөвсгөл аймгийн хөдөлмөр халамж үйлчлэхний газраас үзүүлж байна. Хөдөлмөрлөлтийг дэмжих сангийн санхүүгийн дэмжлэг үзүүлэх хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөр хамрах хүрээ. Эмнэлгийн хөдөлмөрийн магадлах комиссийн хүчин төгөлдөр шийдвэртэй хөгжлийн бэрхшээлтэй иргэн, байнгын асаргаанд байдаг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд асарч байгаа эцэг их, хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажлын байраар хангаж байгаа ажил олгогч, иргэн төлөвлөдөг санхүүгийн дэмжлэг олгох, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих төслийг үндэслэн 5 хүртэл сая төгрөгийн санхүүгийн дэмжлэгийг 48 сарын дотор 100% иргэн төлөвлөдөх нөхцөлтөөр нэг удаа олгоно. Бүрдүүлэх материал. Иргэн үнэлэхний хуулбар, багийн засаг даргын тодорхойлолт дэлгэрэнгүй, эмнэлэг хөдөлмөрийн магадлах комиссийн хүчинтэй шийдвэрийн хуулбар, төсөл загварын дагуу, бусад холбогдох материал, мэрэгжлийн үнэмлэх зэрэг үйл ажиллагааг тодотгож өгөх материалууд, өргөдөл, зээлийн давлгаа. 2018 оны 4 сарын 27-ны дуустал төслийг мөрөн сумын мэрэгжилтэн төгс жаргал дээр хүлээвэн, дэлгэрэнгүй мэдээллийг 7884 24 утаснаас лавлан уу.